20 жилийн турш нэгэн зорилгоор нэгдэж хамтдаа хөдөлмөрлөсөн хамт олонны хүчээр очир дагинас өнөөдрийн өндөрлөгт хүрлээ. Энэ бүтээсэн 20 жилийн түүх бол хөдөлмөрч сэтгэл, тууштай зүтгэлийн үр дүн. Таны инээмсэглэл, таны хөдөлмөрийн үр дүн бидний амжилтын гэрч юм. Амт ба амжилтын 20 жил бол итгэл, үнэнч хөдөлмөрөөр бүтсэн хамтын бахархал. Очир дагинсын амжилтын түүх бол таны түүх. 20 жилийн турш үнэнчээр зүтгэж, хамтын замыг гэрэлтүүлсэн хамт олондоо бид гүн талархал илэрхийлье. Та бүхний хөдөлмөр бидний бүтээсэн амт. Энэ л амт ба амжилтын 20 жилийн жинхэнэ утга. Очир дагинас амт ба амжилтын 20 жил.